Сүүлийн өдрийн аялал маань хэр болж байна? Сэтгэлээсээ хуваалцаач. Сүүлийн өдрийн аялал үнэхээр гоё болж байна. Үнэхээр гоё. Тэгээд яг ингээд амьдралдаа мэдэрч байгаагүй яг тэр нэг дандаа нэг яг өмнө нөгөө нэг F1 дээр үзэж байхад яг ингээд хажууд нь яаж байсан сонсдог байсан боловч яг тэрийг ингээд өөрөө дотор нь орж яваас ингээд дотроос нь мэдрэх байсан, үнэхээр таалагдсан. Үнэхээр гоё. Тэгээд Extend үнэхээр маш их баярлалаа. Дараагийн аялалдаа бол бэлэн үү? Дараагтаа бэлэн. Дараагтаа бол мэдээж бэлэн. Олон улсын өмнөлөх авахгүй явдаа л гэж бодож байна даа. Тэгмээ дараагийн аялал дээр олон улсын өмнөлөхтэй байж тий. Тийм, би бас харьцуулж үзье гэж бодож ирсэн. За, дараагийн аялалдаа бас тэгээд бэлэн үү? Мэдээж бэлэн. Супер өдөр, супер кар, супер хүмүүстэй л гоё шийдвэрлэж тий. Тэгээд супер кар ялангуяа nice. Дараагийнхаа бас үйл явдалд бол бэлэн байна. Бэлэн. Бүгд зүйл бэлэн байна. Бид бүгд бэлэн байна. За. Оо, nice байна гэхээр угаасаа иймэрхүү машинуудыг иймэрхүү замтай газар л одоо унаж сайхныг нь мэдэрч байгаа шүү дээ. Тэ. Тэгээ ерөнхийдөө бол энэ аяллын төлөвлөгөөнүүд одоо хийж байгаа зүйлсүүд бол үнэхээр гоё motivational тэ, inspirational гоё байна. Тэгээ гоё янз юм байна. Тэгээд бөөнөрөө найзуудаараа байлаа бөөнөр суперкар туршаал Монголдо очиад за алийг оруулах вэ ярилцаал байж байна даа. Гоё байна. Тэгээ дараагийн аялалдаа XM-тэйгээ бэлэн үү? Бэлэн шүү дээ.